болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хилцгэсэх асуудлыг Улсын хурал 2023 оны 7-р сарын 5-ны өдрийн хурлаанаараа хэлэлцсэн шийдвэрлэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр байнгын хороонд шилжүүлсэн билээ. Нимгийн бодлогын байнгын хорооны 2023 оны 10-р сарын 10-ны өдрийн 12-р тогтоолоор хуулийн төслийг байнгын хороо болон чуулганы нэгдсэн хурлаанаар хилцүүлэх бэлтгэл хангах санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг Улсын хурлын гишүүн Саран Гэрэл ахалж гишүүдээр Улсын хурлын гишүүн Анужин Жаргалмаа Оюун Чимэг чин бүрэн нар ажилласан болно. Нийгмийн бодлогын байнгын хорооны 2023 оны 12-р сарын 12-ны өдрийн хурлаанаар нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчлэгээний тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10-р хэсэг заасны дагуу зүйл бүрээр хэлцлээ. Ажлын хэсэг засгийн газраас өргөн мэдүүлсэн хуулийн төслийн үзэл баримтлал зарчмыг хөндөхгүйгээр салбарын мэрэгжилтэн судаачдын санал зөвлөмжийг тусган боловсруулсан зарчмын зөрүүдэд 50 санал, найруулгын шинжтэй 1 санал болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдтэй холбогдуулан зарчмын зөрүүдэд 10 санал гаргасныг хурлаанд оруулсан гишүүдийн олонхан дэмжсэн болно. Үүнд 1. Нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэх байгууллагын тогтолцоог тодорхой болгож хэрэгжүүлэгчийг үүргийг оновчтой болгох. 2. Нийгмийн эрүүл мэндийн ажил нийгмийн баталгааг эрүүл мэндийн тухай хуульд заасан эрүүл мэндийн мэрэгжилтэнтэй адилтгах. 3. Хүн амд эрүүл мэндийн боловсрол олгох асуудлыг Монгол Улсын хөгжлийн бодлогод тусгаж хэрэгжүүлэх. 4. Нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг анхан шатны тусламж үйлчилгээ үзүүлэх байгууллагын тэргүүлэх чиглэл болгон хэрэгжүүлэх зэрэг асуудлыг тусглаа. Түүнчлэн боловсролын ерөнхий хууль батлагдсантай холбогдуулан боловсролын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хууль санаачлагчид буцаах санал гаргасан дэмжигдсэн болно. Байнгын хорооны хурлаанаар хуулийн төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүн Б. Сарын Чимэг нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг улсын төсвөөс санхүүжлэхтэй холбогдуулан өрхийн эмнэлгүүдийн нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэх санхүүгийн тооцоолол хуулийн төсөлд тодорхой туссан эсэх нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдлын үеийн хариу арга хэмжээ авах зохицуулалтыг хэрхэн тусгасан талаар асуулт асууж хариулт авлаа. Нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүдэд сандыг та бүхэнд хүргүүлсэн. Улсын хурлын эрхэм гишүүдээ нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, боловсролын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай, эмнэлгийн тусламж үйлчилгээний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүдэд саналлын томьёолыг хэлцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.